Хүндэс хөрдний батламж үгс. Та газар тэнгэрт хоёуланд нь харьяалагддаг. Бүхний ээж болсон дэлхийн ээжийнхээ хайр инрэл дэмжлэгийг хүртэх боломжийг өөртөө та олгоорой. Та бүхий л талаараа дэлхийн ээжээрээ хангагдан тэдгүүлж байдаг. Та бол үргэлжийн мөнхөд амар амгалан мэдж хамгаалагддаг. Би хөрсөн дээрээ бат бөх зогсдог. Би өөрийн бие доршихуйтай бат бөх холбогдохын сацуу зүрх сэтгэлийн ертөнцтэй төгс зохицолдон хоршдог. Би газар тэнгэр хоёртой зэрэг оршдог. Би эргэн тойрон дэх ертөнцийг хүлээн зөвшөөрч тэдэнтэй үнцээрээ холбогддог. Би дэлхийн энергийн ундрахтай холбогдож хувьсан өсөхийн тулд өөрийн доод давтамж чичиргээг дэлхийн ээж рүүгээ шилжүүлж хайр инрэл болгон хувиргаж өөрийгөө чөлөөлдөг. Би хөрсөн дээрээ бат бөх зогсож байна. Би байгаль дэлхийд харьяалагддаг. Би байгальтайгаа нэгдмэл нэг юм. Байгаль ч надтай нэг юм. Би байгалийн химнэлийг дээдэлж солигдон өөрчлөгдөх улирлуудтайгаа зохицолдон урсдаг. Би өн эрт амьдардаг байсан өвөг дээдс шигээ дэлхийн хөрсөн дээр зөөлөн зөөлөн аажуухан бөгөөд тууштай шийдвэг алхдаг. Би хэзээ нүүж буухаа, хэзээ ургац тарьж ургуулж хураахаа мэддэг. Би чадварлаг хүмүүн. Би өөрийн замаасаа ямар саад бэрхшээлийг зайлуулж бүхий л зүйлсийг бодит болгож чаддаг. Би зорьсон бүхэндээ хүрдэг. Би шийдэмгий бөгөөд анхааралтай байдлаар өөрийн хүч чадал чадвараа хөгжүүлдэг. Би маш зоримог, хүчтэй, чадварлаг хүн. Би хүчрхэг билээ. Би тогтвор суурьшилтай. Би өөртөө бүхий л урам дэмжлэг авахыг бүрэн дүүрэн зөвшөөрдөг. Миний өмнө нээгдэж буй тэр замд би итгэл төгс зогсдог. Би бүх зүйлийг харилцан уялдаа холбоосыг хүлээн зөвшөөрдөг. Би өөрийгөө болон бусдыг ойлгох баялаг ухаантай, эерэг зөөлөн бодолтой, сайхан сэтгэлээр өөрийгөө урамшуулан хайрлан дэмждэг. Би өөрийгөө дэмжин урамшуулж байна. Би элбэг хангалуун амьдралтай, өөрт хэрэгтэй дэмжлэг, тэтгэлэг, тог тухтай ахуйгаа олж авахдаа хүчин чармайлт гаргалгүй амархан гэрч нь олж авч цуглуулдаг. Би бүх зүйлдээ талархаж, талархал дээрээ анхаарлаа төвлөрүүлдэг. Би элбэг хангалуун байна. Элбэг дэлбэг байдал намайг хайрлаж, тэтгэлэг дэмжлэгээ өгч, элбэг хангалуун баялгаар намайг хангаж байдаг. Би баялаг бүхий хангалуун хүн билээ. Надад бүхий л зүйлс байна. Би бие төлөвт оршиж байна. Би бие махбоддоо талархан баярлаж байна. Би бие махбодын харж, мэдрэх, сонсох, хүрэх, үнэрлэх, амтлах гэх мэт гайхамшиг таван мэдрэх хүнтэй биед хүн гэдгээ хүлээн зөвшөөрдөг. Энэ орчлон дэлхийд би бие махбодтойгоо бүрэн холбогдож амьдардаг. Би өөрийн энэ сайхан биедээ амьдралын хүчийг шингээх сайхан хоолоор хангаж тэтгэдэг. Би өөрийгөө зөвшөөрч, бие махбодоо чин сэтгэлээсээ хайрладаг. Би биедээ хайртай. Би амар амгалангийн оронд байдаг. Би амар амгалан тайван байгаагаа ухаарсан учраас хамгаалтын бамбайгаа буулгаж хамгаалагдах хэрэгцээг орхисон. Би амьдралын эргэлт мушгиаг даван туулж чадах өөрийн гэсэн зөн совин болон өөрийн дотоод өдөртөмжөндөө гүн бат итгэдэг. Би өөрийгөө хайрлан дэмжиж, өөртөө үргэлж хамт байж, аливаа нэгэн сорил бэрхшээлийг даван туулахад туслан дэмжиж, өөрийгөө хайрлаж байдаг. Би амар амгалангийн оронд байдаг. Амгалан тэтгэгч хүрдний батламж үгс. Чи өөрийнхөө бүхий л мэдрэх хүйтэй холбогдож байгаарай. Өөрт байгаа дотоод нөөц баялагын хаан гүнд орж, тэр баялаг чадвараараа нь тоглож, таашаал мэдрэмж авч уран бүтээл болгоорой. Амьдралаас таашаалыг айн олж, өөрийгөө эрхлүүлээрэй. Чи өөрийн бүтээлч ундраад дагаарай. Чи бол гайхалтай уран бүтээлч хүн шүү. Тавьж явуул, өөрийгөө нь чөлөөл. Би дарагдаж баригдсан сөрөг сэтгэл хөдлөлүүдээ мөн түүнтэй холбоотой итгэл үнэмшлүүдийг амар хялбараар таньж олж өөрөөсөө чөлөөлөн гаргадаг. Би гомдож, мөн гомдоож байсан хүмүүсээ болон амаргүй нөхцөл байдлыг уучлан өршөөж тохиромжтой үед нь гаргаж явуулдаг. Би амар амгалан байхын тулд хөрөнгө оруулалтаа чөлөөлж явуулах чадвартай. Би гэрэлд итгэж өөрийгөө зориулж гэрлээс чиглүүлэг удирдлага авдаг. Би өөрийгөө чөлөөлж байна. Би зөн совиндоо итгэдэг. Би өөрийн зөв бэлэг мэдрэх үедээ итгэж физик ертөнцийг бүрэн дүүрэн туулж мэдрэх боломжийг өөртөө олгодог. Би удирдамж чиглүүлэг авч үнэн бөгөөд тэнцвэртэй оршихын тулд өөрийн дотоод үнэн байдаг өөртөөгөө холбогддог. Би өөрийн өв дээдсийн цэцэн мэргэн ухааныг сонсож хэрэгжүүлэхийн тулд бүхий л айдсаа өөрөөсөө тайлан явуулж байна. Би хорвоо ертөнц дэлхийтэй, бусад бүхий л амьд биетүүдтэй мөн өөртөөгөө харьцахдаа амар амгалан тогтвохыг мэдэрдэг. Сэтгэл хөдлөл бол надад мэдээ мэдээлэл өгөх ашигтай хэрэгсэл юм. Би сэтгэл хөдлөлөө сонсож оншлон тогтоосноор түүний далд өгөх сургамж итгэл үнэмшлийн талаар ойлголтоо улам бүр тодруулж ухаарлыг олж авдаг. Ингэснээр би өөрийгөө чөлөөлдөг. Би өөрийнхөө сэтгэлийг сонсож байна. Бүх зүйл хүрэх боломж чадвар надад байдаг. Би бүхий л боломжинд хүрч чадна. Би үржил шим өгөхгүй амьд оршихуйн боломж юм аа. Би бүтээл сэтгхүйтэй өөрийн хүсэл мөрөөдлөө хүлээн зөвшөөрч, шинэ санаа онол ухааныг ургуулж түүнийгээ хэрэгжүүлж чаддаг. Би бол орчлон ертөнцийн хязгааргүй боломжийн илэрхийлэл юм. Би өөрийн боломж бололцоогоо хөгжүүлдэг. Бүхий л зүйлд биелэх боломж байдаг. Би өөрийгөө үн цэнтэйг мэддэг. Би зохистой үн цэнтэй хүн. Би өөрийн хэрэгцээ хүслийг анхаарч өөрийгөө хүндэтгдэг. Би өөрийгөө үнэлж хүндэлж өөрийн эрэлт хэрэгцээ хүслээ сонсож чаддаг. Би өөрийнхөө үнэн дүр төрхийг олж өөрөө өөрийнхөө хамгийн сайн найз байж чаддаг. Би өөрийнхөө амьдралыг сайн сайхнаар бүтээхийн тулд өөртөө цаг зав гаргаж өөртөө хайр халамж үзүүлж хайр инрэлтэй сайхан ханддаг. Би өөрийгөө тэтгэн арчилдаг. Уран бүтээл надаас урган гарч урсдаг. Би чөлөөтэй тоглож инээн хөгжилдөж хайрлах дасгалыг байнга хийдэг. Би өөрийнхөө амьдралыг чөлөөтэйгээр тунхаглаж бүтээж байдаг. Би гэрэлтэж амьдардаг. Үн цэнтэй оршихуй. Би өөрийнхөө өрөөн байж бүрэн дүүрэн оршдог. Би өөрийн бие сэтгэл ухаандаа шинэ бүтээл төрөл өгөн бүтээлийг чөлөөтэй урсан орж биелэн гарах боломжийг өгдөг. Би ертөнцийн дундшгүй мөнхийн чадвар чадварт хүрч түүнийгээ уран бүтээл болгох чадвартай. Би өөрийн чадвар чадах авьяас бэлгээ хөгжүүлж байдаг. Би биеэ мэдэрч чиглүүлэг удирдамжийг хүлээн авч чаддаг. Надад олон төрлийн чадвар чадвархууд байдаг. Амьдралын сайн сайхан бүхнийг амсаж амталж хүртэж байдаг. Өөрийн сөрөг сэтгэл хөдлөлөөсөө би чөлөөлөгдөж байна. Би бүхий л хүмүүст итгэж, тэд нартай чөлөөтэй харьцаж, өөрийн үзэл бодлоо илэрхийлж чаддаг. Амьдралаасаа таашаал авдаг. Би од мичид шиг гэрэлтэн гялалзаж байна. Эргэн тойрноос аз жаргал, баяр баясгал, наран сүлжээ хүрдний батламж өгс. Та өөрийнхөөрөө байдаг эрх чөлөөтэй хүн. Таны хүч чадал, таны өөрийн тань мэдэл байдаг. Өөрөөсөө хулчгар зангаан зайлуулж, өөрийн дотоод гэрлэн асааж, гэрэлтэн тодроорой. Та үргэлж ийм мөнхөд оршсон, үргэлж орсоор байх болно. Та өөрөө өөртөө хамаарагддаг. Жинхэнэ хүч. Би өөрийгөө үнэлж хүндлэн жинхэнэ өөрийн үннээрээ байж, өөртөө итгэлтэй байж, хайр үнний замаар явснаар өөрийн дотоод хүч чадлаа олох болно. Би өөрийгөө болон бусдыг уучлж, өөрийн амьдралынхаа төлөө болон бусдын өмнө хариуцлага хүлээдэг. Хүчрхэг байх нь надад амар амгалан найдвартай байдлыг бий болгодог. Би батлан дэмжих үгсийг аль болох яриандаа хэрэглэх дуртай бөгөөд өөрийн дуртай тэр амьдралаа төсөөлж хардаг. Би өөрийн бодит амьдралаа бүтээж байдаг. Би маш зоримог хүн. Надад айдастайгаа нүүр тулах хүсэл зориг тэвчээр хүч чадал бий. Би өөрийн хүссэн хүсэл мөрөөдөл төлөвлөсөн зорилгодоо хүрж байгаагаа харж байна. Би амжилтанд хүрэхийн тулд өөр хэн нэгэн байх хэрэгцээнээсээ өөрийгөө чөлөөлж цэвэр өөрийн мөн чанараараа жинхэнэ бие төлөвт оршдоо. Би өөртөө итгэж амжилтгүй байдал болон амжилттай байгаадаа нүүр тулах зориг надад байдаг. Би боломжоор дүүрэн амьдардаг. Хувь хүн бие даасан байдал. Би бусдын ухамсарыг өөрөөр байдаг гэдгийг хүлээн зөвшөөрдөг. Тэд надаас агуу ч биш, доор ч биш. Бүгд өөрөө өөрсдийнхөө орон зайдаа өөрсдийнхөө хэмнэлээр харилцан оршдог билээ. Би өөрийн дотоод гүн рүүгээ орж өөрийн дотоод дах үнэн, хүсэл мөрөөдөл, баяр баясгалантайгаа холбогдсноор энэхүү ялгааг олж харж хүлээн зөвшөөрсөн билээ. Би онцгой нэгэн тэнгэрлэг гэрлийн гялбаа юм. Би өөрийн өвөрмөц байдлаараа амьдралаа илэрхийлдэг. Би бол амьдралынхаа зорилго, зорилтыг өөрийн өвөрмөц чичиргээ давтамжаар илэрхийлдэг. Би өөрийнхөө замаар л явдаг. Би агуу нэгэн. Маш их агуу зүйлс надад байдаг гэдгийг би мэддэг. Би өөртөө дуртай, өөрийгөө хайрлаж хүлээн зөвшөөрдөг, авьяас чадвартай, гайхалтай нэгэн билээ. Би энэхүү агуу байдлаа дэлхийд болон эргэн тойронтойгоо хуваалцаж тэдэнд үзүүлж байдаг. Би бусдад өөрийгөө харуул сонсохыг зөвшөөрдөг. Би өөрийн суут ухаанаа хөгжүүлж миний энэхүү агуу байдал маань дэлхийд эерэг өөрчлөлтийг авчирч байгааг хайрнал дүүрэн харж өөрийгөө догдлон ажигладаг. Би бол маш гайхалтай хүн. Хил хязгаар хэмжээ. Би хэрэгцээтэй үедээ хаана байх ёстой тэр газартаа өөрийн байр сууриндаа байж чаддаг. Миний үнэн бол бусад хүмүүсийн үнэнтэй адил хүчинтэй гэдгийг би хүлээн зөвшөөрч, өөрийгөө зохих ёсоор нь хүлээн зөвшөөрч баталдаг. Надад эерэг зүйл тохиолдоно гэдэгт би бат бөх итгэдэг. Надад өөрийн байр суурин баттай байлгахад шаардлагатай хүч чадал, нинжин сэтгэл бий. Би өөрийн байр суурин дээрээ бат зогсож байна. Чөлөөт сонголт. Ямар ч нөхцөл байдалд надад үргэлж чөлөөтэй сонгох эрх байдаг гэдгийг би мэддэг. Би өөрийн дураар чөлөөтэй сонголтоо хийдэг. Би амьдралынхаа сорилт сургамжтай нүүр тулж, дуршилгаасаа суралцах тусам буруу шийдвэр гэж хэзээ ч байдгүй юм байна гэдгийг ойлгодог болсон. Намайг хулчгар болгож байдаг зүйлс болон өөрийн дутагдлыг давсан тийм агуу уучлал хайр итгэлээр өөрийн орон зайгаа тэлж, өөрийн гаргаж буй шийдвэр бүрдээ бүрэн дүүрэн итгэдэг. Надад үргэлж сонголт байдаг. Би бие даасан хүн билээ. Өвөг дээдсийн нийгмийн болон миний өөртөө ухамсаргүйгээр тогтоосон хил хязгаараас би давж сэтгэж хөдөлдөг. Би эрх чөлөөтэй хүн. Би өөрийгөө хязгааргүй боломж, чадамжаар хүрээлэгдсэн бие даасан оршихуй гэдгээ бүрэн дүүрэн хүлээн зөвшөөрдөг. Би өөрийнхөө хүч чадлыг олоход туслах бие үзлээ тэтгэж, өөрийн бүхий л хүчээрээ гэрэлтэн гялалздаг хүчирхэг хүмүүн билээ. Би бол хязгааргүй оршихуй. Зүрхэн хүрдний батламж үгс. Өөрийгөө хайрлах хайр. Өөрийгөө хайрлах хайр нь бүхний хамгийн агуу бэлэг юм. Та бол тэнгэрлэг бурхны өвөрмөц илэрхийлэл юм. Та ертөнц дэлхийн бүх ил оршихуйтай холбоотой гэдгээ мэдэж аваарай. Хайр, амар амгалан, энх тайван чамаар дамжин дэлхийд нэвтрэн орох болтугай. Хайр, амар амгалан, энх тайван ертөнцид оршдог бөгөөд Энэ бүхэн чам руу эргэн ойн тусч чамд нөлөөлөхийг ажиглан олж хараарай. Чи бол хайр юм шүү. Хайр инрэл дүүрэн харилцаа. Би баяр баясгалан хайранд өөрийн зүрх сэтгэлээ дэлгэн нээж өөртөөгөө болон бусадтай харилцах харилцаандаа энэрэнгүй сайхан талархал дүүрэн байдаг. Бусдын амьдрал болон өөртөө хайр мэдрэх нь надад амар амгалан авчирдаг. Ертөнцийн хязгааргүй хайрыг өөрийн биенийхээ эдээс бүрт нэвтрэн шингэхийг би хүлээн зөвшөөрдөө. Би хайрлагдах хувьтай хүн. Би хайрладаг. Би хайрыг л сонгодог. Нээлттэй байдал. Би бусдад чин сэтгэлээсээ хариу нэхэхгүй хайрыг өгч тэдэнд маш өгөөмөр ханддаг. Би үргэлж хайр гэрлээр амьсгалж өөрийн бие сэтгэл ухаанаа хайр гэрлээр тэтгэн амьсгалж байдаг. Би өөрийн дотоод нөөц баялгаа арвижуулж бүрэн дүүрэн дүүргэх боломжийг өөртөө олгодог. Би дэлхийдээ зориулж хайрын нэмжин сэтгэлийн сүлжимлийг нэгж байдаг. Би хайр нэмжин сэтгэлийн долгионыг ертөнцийн сүлжээнээс хангалттай хүлээн авч байдаг. Би өгөөмөр, өршөөн уучлал. Би өөрийнхөө төгс бус байдлыг уучлж өөртөө болон бусдад нигүүлсэнгүй ханддаг. Би бүхнийг өөрийнхөө сайн хувилбараар хийдэг. Би үүндээ сэтгэл хангалуун байдаг. Би бол хангалттай сайн хүн. Би өөрийн сэтгэлийн зөвөр шархаан таньж дотор хүүхэдтэй хэрэгтэй бүх зүйлээр хангаж түүнийг тэтгэж байдаг. Бид бүгд одоогийн ухамсар хэв маягаараа дээшлүүлэхэд чадах бүхнээ хийж байна гэдэгт би итгэдэг. Бусдын төсөөлөл дүгнэлт гаргасан зан авирыг нь би уучлдаг. Би бүхнийг уучлж чаддаг. Талархал. Би амьдралдаа талархал дүүрэн байж даруй төлөв оршдог. Би альваг хайраар, ээлдгээр, дуртай хүлээн авдаг. Амьдралынхаа жижиг зүйлд ч талархалтай хандаж хүлээж авдаг. Агшин мөч бүрээс синхронизм гой үзэгсэн таних, олж харж талархаж явдаг. Би талархалтай амьдардаг. Эерэг зохилцолгоо. Миний оюун ухаан бие сүнс хоорондоо сүлэлдэн зохицож миний хүсэл сонирхол болон тэнгэрлэг ариун хүсэлтэд нийцэн хөг нийлүүлэн ажилдаа. Би амьдралдаа таашаал зорилгыг аль альнийг нь тэнцвэртэй авч үздэг. Миний бусдаас авах өгөх хайр бэлэг нь төгс тэнцвэртэй байдаг. Би эргэн тойронтойгоо тэнцвэртэйгээр сүлэлдэн зохицдог. Хувь тавлан ба нэгүслэл. Өөрийн дотоод нам гүмд байх үедээ хайр минь илүү уян зөөлөн болж дотоод гэрлийг минь асааж миний дотоод хүчирхэг орших үед хэлж хайраар хүчирхэгшдэг. Миний хувьд ээлдэг зөөлөн байх нь амар амгалангийн үндэс юм. Би зүрх сэтгэлийнхээ хүслийг дагснаар бартаа эсэргүүцэлгүй шулуун замыг сонгодог. Орчлон ертөнц дэлхийн химнэл давтамжтай холбогдох үедээ би маш зөөлөн уйруу ээлдэх хайрын байдал амархан орж чаддаа. Би эрүү зөөлөн хөнгөн өрсдөг. Би энэрэнгүй юм билээ. Би эргэн тойрондоо бүх зүйлийг зүрх сэтгэлийнхээ гүнээс хайрын нүдээр хардаг. Өөрийн амьдралын хүсэл зорилгодоо нийцэхгүй төөрөгдөн хөдөлж өөрсдийгөө олоогүй тэмцэлдэж байгаа. Тэдгээр хүмүүсийг би ойлгон ухаарч, энэрэнгүй харж, өрөвдөж ойлголоо. Би өөртөө болон бусдад эелдэг, энэрэнгүй ханддаг бөгөөд өөрийнхөө шүүмж шүүлтийг өшөөн уучлдаг. Би маш энэрэнгүй хүн билээ. Хоолойн хүрдний батламж үгс. Намайг саатуулж байдаг тийм байх ёстой, ийм байх ёстой гэсэн шүүмж шүүлтүүрүүдээс өөрийгөө нь чөлөөлж байна. Ухаалаг яр, зөөлөн яр, ухамсартай яр. Гэхдээ би өөрийн дотоод үннийг олж өөрийгөө чөлөөтэй илэрхийлнэ. Миний хэлэх зүйл бол чухал. Би бол тэнгэрлэг байдлын илэрхийлэл юм. Би өөрийгөө чөлөөтэй илэрхийлдэг. Надад өөрийгөө илэрхийлэх хүсэл тэмүүллийн оч бадарч байгааг би мэдэрч байна. Би өөрийн дуу хоолойгоор дамжуулан дэлхийн ертөнцид ариун сургаал мэргэн ухааныг түгээж байдаг. Миний хэлэх зүйл чухал учраас би хэлэх болно. Би дуу хоолой болон нүдэрээ миний зүрх сэтгэл сүнс минь өөрийгөө яг одоо илэрхийлэн илтгэж байна. Би өөрийгөө илэрхийлэн ярьж байна. Харилцаа холбоо. Би бусадтай эрүүл бөгөөд утга учир бүхий харилцаа холбоог үүсгэдэг. Миний өөртөөгөө болон бусадтай холбогдсон харилцаа минь үнэн ч бүтээлч бөгөөд зорилготой байдаг. Бүхий л хүмүүсийн хөгжил цэцгэлтэд тустай эерэг харилцааг үүсгэж тэдэнд хүндгэлтэй ханддаг. Би харилцан оршиж хамтран ажиллаж байдаг. Эрх чөлөө. Би хоолойгоо бүрэн нээхийн тулд чөлөөтэйгээр уйтгар гуниг нулимс сан гаргаж хэд сэтгэл татагдсан зүйлсээ тавьж явуулаа. Өөрийнхөө хоолойн хурдыг тэгж би цэвэрлэдэг. Би амьсгалах, дуулах, инээж хөгжилдөх болон уйлах боломжийг өөртөө олгосноор хоолойгоо нээж онгойлгодог. Миний хоолой бол өөрийгөө болон бусдыг эдгээдэг хэрэгсэл юм. Би ангаагч чидтэй. Өөрчлөн хувиргах, дэлхийн бусдын болон өөрийнхөө талаарх сөрөг бодол хүлээлтээс өөрийгөө би амжруулж байна. Сөрөг итгэл үнэмшил бол өөрөөсөө болон бусдаас хүлээх хүлээлтийг эерэг зөн хараа бодол үйлдэл болгон өөрчилж дэмжлэг урамшуулал болгон хувирах нь надад амар хялбар байдаа. Тийм ээ. Өөрчлөл шинжилтийг би амархан хийж чаддаг. Бодол санаа, үгсийн хүч минь орчлон ертөнцийн чичиргээ давтамжинд хүрч ирээдүгүн босхон бодит байдал болгодог гэдгийг би ойлгож хүлээн зөвшөөрдөг. Би бол агуу хувирах их хүчтэй оршихгүй юм. Тодорхой байдал. Би хизээ дуугүй байж хизээ ярихаа сайн мэддэг. Би юуг яаж хэлэхээ мэддэг учраас товч өгөө тодорхой ярьдаг. Би дотооддоо хандан сонсох, эргэцүүлэн бодох, ойлгох, бодол санаагаа тодорхой болгоход хангалттай цагийг зарцуулж байлаа. Өөрт хэрэгтэй зүйлээ тодорхой хэлж ойлгоно. Илэрхийлэхэд цаг гаргадаг. Надад тов тодорхой санаа онол байдаг. Үнэмлэхүй үнэм. Би мэдлэг мэргэн ухааны дээд үннийг чөлөөтэй зорилготойгоор илэрхийлж чадлаа. Би бусдад намайг өөр өнцгөөс харах боломжийг олгодог. Орчлон бид бүхний үннийг, ялангуяа миний үннийг багтаах хангалттай орон зай байгаа гэдгийг би мэддэг. Би өөрөө өөртөө шударга байдаг. Миний үгнээс үнний дуу цуурай сонсогдож байдаа. Би үннээ чөлөөтэйгээр эвлэгхэн илэрхийлж байна. Агуу орон зай. Надад цэцэглэн хөгжиж, өсдөмжиж өөрийгөө илэрхийлэх бүх ил орон зай байдаг. Би амьдралынхаа бүх ил салбарт өөрийн орон зайг бүрэн эзэмшдэг. Миний эргэн тойрон дэх орон зай тав тух тунгалаг бөгөөд би өөрийн орон зайгаа ариутхан цэвэрлэж, цэвэр ариун нандин орон зайг өөртөө бий болгож чаддаг. Би ариун дагшин орон зайд амьдардаг. Нэлмийн хүрдний батламж үгс. Би ямар ч зүйлийг тов тунгалаг, тов тодорхой харж, альвааг тодорхой болгохын тулд хурц ухаан нүдэрээ өндрөөс бүхнийг харах бүргэч шиг эргэлдэж чаддаа. Бүх зүйл үргэлж харагдаж байгаа шигэ байдаггүй. Бүх зүйлээс гоо үзэсгэлэн өгөгдөл бэлгийг би олж хардаг. Амьдралд болон миний төсөөллөөр дамжуулан надад өгдөг далдын зураг захиасыг олж харж анхаарлаа хандуулдаг. Би мөрөөдлөөрөө өөрийнхөө амьдралын алсын дүн харааг бий болгодог. Би бол бодит байдлыг бүтээх шидтэн юм. Хамгаалагдах хэрэгцээгүй тийм инх хамгаалан хайрын байдал оршдог. Би үргэлж зөн сонгороо удирдуулан инх хамгаалан байдлаа ухамсарласнаар өөрөөсөө хуйг дуулгаан хамгаалтын хэрэгцээгээ чөлөөлсөн. Хулчгар үл гэгдэх байдлаасаа ангижрах тусам би өөрийгөө илүү их хайр, энх амгалангийн оронд оршиж байгаагаа мэдэрдээ. Сөрөг доод байдлаасаа илүүтэй мэргэн ухаан, хайр инэрлийг сонгох нь миний энх амгалан оршихуй юм. Би өөрийн гэрэл болон тэнгэрлэг гэрэл, мөн сүнс ба материйн алхимиас үүдэлтэй мэргэн ухаанд итгэдэг. Бүх зүйл яг байгаагаараа нь төгс байна. Цэвэр ариун оршихуй. Би өөрийгөө болон өөрийн амьдралаа мөн эргэн тойронд байгаа бусад хүмүүсийг хянах хэрэгцээнээс өөрийгөө нь чөлөөлсөн. Би цэвэр ариун зөн хараа оюун ухааныг тэврэн авч хүлээн зөвшөөрдөг. Би дэлхийд өөр бусдад болон өөртөө энх тайван амар амгалан авч ирэхийн тулд сайхан сэтгэлийн үзүүрээр чин сэтгэлээсээ үйлчилдэг ариунсан хүн билээ. Миний зорилго цэвэр ариун үйлдэл маань чин сэтгэлийнх байх болно. Би өндөр зөн совинтой. Би өөрийн дотоод зөн совиндоо итгэдэг. Өөрийн зөн совингоо хэрхэн ашиглахаа бас мэддэг. Би өөрийн дотоод зөн хараа төсөөлөл захиас болон танин мэдэхүй мэдрэмжээ сонсож зөн совиндоо намайг чиглүүлэх боломжийг би олгодог. Би мэдэх хэрэгцээгээ чөлөөлж зөн совингоо өөр тохирсон хурдаар хөгжүүлэх боломжийг өөртөө олгодог. Би өөрийн зөн совингоороо удирдамжаа олж авдаг. Би эмчлэгч мөн хувиргагч билээ. Би өвдөлт, таагүй байдлаас мөн салал хагацалтаас ирдэг сэтгэлийн таагүй мэдрэмж байдлыг хэрхэн уялдуулан анагаах ухааныг тодорхой харж эдгэрсэн. Би хагарган бутаргах төөрөгдөл болон салган тусгаарласан хоёрдмол байдлыг үүсгэгч бодол санаа, зан үйлийг халахлах тэрхүү гэвлүүрийг давж харж ухаарч чадлаа. Би ирээдүйдээ илүү гэрэл гэгээтэй, эв найртай, зөн хараатай, үнэн шударга зоригтой байх болно. Би эв эеийг эрхэмлэн эв найртай амьдрах болно. Сэтгэлийн амар амгалан. Би цэвэр ариун шударга бодол итгэл үнэмшилд нийцэн амьдрах байдалд минь саад болж үгүйсгэдэг бодол, оюун ухааны сөрөг зүйлсийг би эдгэж өөрөөсөө явуулж байна. Миний өсөлт хөгжил, сайн сайхан байдал хэрэгтэй тэр итгэл үнэмшил бодлуудтай холбогдоход саад болж буй явцгүй итгэл үнэмшил бодлууд бодогдох тэр үеийг баяр баясгалантайгаар барьж авч хүлээн зөвшөөрдөг. Би урам зориг өгч, дэмж хүйц хайрын бодол, хэтийн төлөв санаануудыг олж сонгодог. Би тайван амарлингуй байна. Далд мэдрэхүйн ухаан. Би мэлмийн нүдээ нээж, дээд мэргэн ухааны зөн бэлгийг хүлээн авч, түүнд итгэхийг өөртөө зөвшөөрч байна. Тэнгэрлэг хүчийн хүсэл миний хүсэлтэй нэгдэж, миний нарийн мэдрэмжээр дамжин над руу ирж байгааг би тодорхой харж байна. Миний сэтгэлийн ухамсар бол зөн бэлгийн сэрэлт юм. Миний зөн бэлгийн сэрэлт нь дэлхийн ээжийн, бусад хүмүүсийн болон миний өөрийн хамгийн сайн сайхныг төлөөх ариун нандин учрал билээ. Би зөн бэлэгтэн билээ. Эв нэгдэл. Нэг болон нийтийн төлөө хайр эв зохицол тэнцвэрт байдлыг бий болгох гол зүйл бол хоёр туйл руу хөврөх туйлширлыг мэдэрч дууснаар жинхэнэ эв нэгдэл зохицолдгооны учрыг олж хардаа. Би альвааг илүү тэнцвэртэй өнцгөөс шинэ нүдээр харахад өөрийгөө нээлттэй байлгадаг. Энэ асуудлын үнэн нь туйлшрал болон миний цуурайтал хоёрын хооронд оршдог. Би нэг нэгдмэлд нэгдэж байна. Оройн амгалангийн хүрдний батламж үгс. Орчлон ертөнцийн гэрлийг тосон авч гэрэлтэж явахыг өөртөө зөвшөөрөөрэй. Өөрийн дотоод мэдлэг удирдамжиндаа итгээрэй. Сүнс сэтгэл чинь үргэлж чамайг хайрлан дэмждэг. Ухамсарын оюун ухаан, цэвэр ариун байдал, нэгүслэл өөрийгөө нээж бүхий л талаар биелэгдэх боломжтой хөл нийлүүлэн бүжиглээрэй. Бид нар цэвэр ариун ухамсар юм. Бүгд боломж байдаг. Энэ орчлон ертөнц бол хязгааргүй боломжийн орон. Надад ч бас тэр хязгааргүй боломж болцоо байдаа. Би өөрийн мэдлгүй тавьсан бүх нөхцөл хязгаарлалтыг Өөрийн замаасаа чөлөөлж байна. Амар амгалан хайраар дүүрэн эерэг нааштай сайхан үр дүн гарах боломжтой гэдэгт би итгэл төгс байж чадлаа. Тиймээс ч би итгэлтэй хөрөнгө оруулалтаа хийдэг. Бүхий л боломж бидэнд байдаг. Би бүх ахуйтай холбогдсон хүн. Амьдралын бүхий л зүйлс хоорондоо харилцан уялдаа холбоотой гэдгийг би хүлээн зөвшөөрдөг. Би бүхий л оршинлуудтай харилцан холбогдсондоо баяртай байлаа. Би ертөнцийн хайрыг тэврэн авч байна. Би Бурхны үнэмлэхүй ариун гэгээлэх хайрыг хүртэх хэрэгтэй. Би ухамсарын авьяас бэлгийг судлах тусмаа шинэ холбоо боломжуудад илүү нээлттэй болж байна. Би хорвоо ертөнцтэй үргэлж холбоотой байдаг. Тэнгэрлэг хүсэл. Дэлхийн амьдралын турш надад гарч буй хувьсэл өөрчлөлт нь би өөрийн хүслийг тэнгэрлэг хүсэлд нийцүүлж энэ дэлхийд өсч хөгжих миний хөгжил хувьслыг дэмжиж чиглүүлэн удирдамжийг өгөх тэрхүү дээд ертөнцийн мэргэн ухааныг урьж урагшлахад би бэлэн байдаг. Би өөртөө болон бусдад туслан тэднийг дэмжиж үйлчилж байхдаа өсөж тэлж байдаг. Өөрийн орон зай амьдралдаа орчлон ертөнцийн ич хэдийг оруулж турших боломжийг би өөртөө олгодог. Би өөрчлөлтийг хүлээн зөвшөөрдөг. Бүхэл бүтэн байдал би гүн гүнзгий үнэнч хайраар өөртөөгөө харьцаж дээд үнэнтэй нийцэж амьдардаг. Би олон үнэн байдгийг мэдэх учраас надад юу зөв, юу сайн болохыг мэдэхээс гадна өөрийн зүрх сэтгэлийнхээ үнэнийг би сонсож дагаж чаддаа. Би үг үйлдэл ёс зүйтэйгээ нэгэн нэгдмэл хэмнэлд оршдог хүн. Би шударга зантай хүн. Би цэцэн мэргэн ухаантай. Өөрт байгаа өндөр дээд мэдлэг мэргэн ухаандаа итгэдэг. Бүхний сайн сайхны төлөө зориулах өөрийн мэдлэг мэргэн ухаандаа би итгэдэг. Би бол хорвоо ертөнцийн бүх нийтийн ухамсарын нэгэн тал нь юм. Би өөрийгөө бүхэл бүтний нэгэн хэсэг гэдгээ мэддэг. Би одоо өөрийн өмнө амьдралдаа туулсан туршлагаасаа давж сэтгэн илүү их өсөн хөгжиж байна. Би маш ухаалаг, өндөр сэц ухаантай оршихуй билээ. Ухамсар. Би өөрийнхөө ухамсарыг дээшлүүлэхийн тулд өөртөө удирдамж мэдлэгийн хүлээн авахыг зөвшөөрч, өөрийн биеийн нөхцөл байдлын тэмцлээ орхиж байна. Би өөрийнхөө дотоод гайхамшиг гоо үзэсгэлэнт нээхийг зөвшөөрч, өөрийгөө сайхан боломжийн хангалттай сайн хүн гэдгээ мэдэж байна. Би өөрийн болон эргэн тойронд байдаг өндөр дээд ухамсарт бууж өгч, нам гүм хоосон орон зайд орох дасгал сургууль хийдэг хүн. Би ухамсарлаг оршихуй. Бид нэг нэгдмэл. Би нэгний нэгэн хэсэг болсондоо баяртай байна. Надтай хамт өнгөрсөн одоо болон ирээдүйд хамт аялж яваа ах эгч нараа би хүндлэн дээдэлж, тэднийг эрхэмлэн дээдэлдэг. Ялгаатай байдал туйлшрал нь айлган ичээх зүйл биш, харин өөр зүйл бодол туршлага хорвоо ертөнцид оршин байдгийн илрэл юм. Би мөнхийн оршихуй гэж үздэг. Өөр бусдын хуваалцсан туршлага болон өөрийнхөө амьдралын туршлагыг уриалгахан хүлээн авдаа. Бид бол нэг нэгдмэл юм. Баярлалаа.